Тийм үү? Бэлэн бай. За. Тийм үү? Бат чин. Цэхэр би бодгоо яа. Амар мен дүү. Тийм үү? Амчин. Амтан тижээ амчин. Амар мен дүү. Мэндү барилга чин бэлэн байна за барилга чин захан анчин амар мэндү анчин амтэн тижээ захир анчин захир дүйтэй анчин тиму тиме дүйтэй тиме амар мэй болгой битэн байна за за тиму анчин дүйтэй болгой анчин битэн байна анчин захир анчин анчин бидэн байх болгой тийм анчин анчин амар мен дүү тичээвч захир анчин зүйтэй би болгоо ёо анчин зүйтэй тийм ээ за би болгоо ёо захир тийм ээ захир тийм ээ бидэн байна амар мэн би болгоо ёо анчин амар мэн дүү амтэн тижээгч битэн байна барилга чин тийм үү амтэн тижээгч захир анчин амар мен дүү тижээгч захир зүйтэй амтэн тижээгч тийм үү би болгоо ёо тийм үү амтэн тижээгч амтэн тижээгч барилга чин
아무르멘두 주제 아무르멘두 주제 엠튼 주제 Тиму, амтан жижигч. Захар. Билэн байна. Модчин. Амар мэндүү. Модчин. Билэн байна. Тиму. Захар. Барилгачин. Билэн байна. Амтан жижигч. Амар мэндүү. Уур хачин. Тиму. Захир. Захир. Амтан тижээгч. Амар мэндүү уур хачин. Амар мэндүү уур хачин. Тийм үү? Билэн байна. Модчин. Захир. Билэн байна. Барилгачин байна. Барилгачин. Тийм үү? Yes. Амар мэндүү. Модчин. Тийм ээ. Тийм үү? Амтан тижээгч. Амар мэндүү. Барилгачин. Захир. Барилгачин. Амтан тижээгч. Бидэн байна. Амар мэндүү. Би болгоё. Уур хачин. Бидэн байна. Тийм үү? За, за. Уур хачин. Захир. За, за. Уур хачин. Бидэн байна. Захир барилгачин. Тийм үү? Тийм. Барилгачин. Захир барилгачин. Амар мэндүү. Тийм үү? Зүйтэй. Барилгачин. Амар мэндүү. Модчин. Wood, please. Амар мэндүү. Барилгачин. Билэн байна. Модчин. Захир. Тийм үү? Болгоё. Тийм үү? Болгоё. За, за. Захир. Модчин. Билэн байна. Барилгачин. Захир. Барилгачин. Билэн байна. Барилгачин. Тийм үү? Захир. Барилгачин. Тийм үү? Модчин. Амар мэндүү. Барилгачин. Тийм үү? Модчин. Амар мэндүү. Модчин. Билэн байна. Модчин. Билэн байна. Барилгачин. Захир.
Амар мэнд үү? За за. Барилга чи. Тийм үү? Барилга чи. Амар мэнд үү? Тийм үү? Зүйтэй. Мод чи. Бидэн бай. Тийм ээ. Мод чи. Захир барилга чи. Тийм үү? Барилга чи. Амар мэнд үү? Барилга чи. Бидэн бай. Би болгоё. Барилга чи. Захир барилга чи. Захир барилга чи. Бидэн бай. Би болгоё. Барилга чи. Захир барилга чи. Амар мэнд үү? Барилга чи. Бидэн бай. Барилга чи. Амар мэнд үү? Тийм үү? Амар мэнд үү? Бидэн бай. Барилга чи. Тийм үү? Барилга чи. Захир үүтэй. Амар мэнд үү? Барилга чи. Тийм үү? Барилга чи. Захир барилга чи. Тийм үү? Барилга чи. Бидэн бай. Бидэн бай. Барилга чи. Амар мэнд үү? Мод чи. Захир. Тийм үү? Барилга чи. Бидэн бай. Барилга чи. Тийм үү? Мод чи. Зүйтэй. Мод чи. За. Би болгоё. Тийм ээ. Зүйтэй. Амар мэнд үү? Уурхай чи. Захир. Барилга чи. Захир чи. Барилга чи. Бидэн бай. За за. Барилга чи. Захир. Барилга чи. Тийм үү? Амар мэнд үү? Барилга чи. Бидэн бай. Барилга чи. Тийм үү? Би болгоё. Барилга чи. Тийм үү? Барилга чи. Амар мэнд үү? Амар мэнд үү? Барилга чи. Захир. Барилга чи. Бидэн бай. Барилга чи. Захир. Уурхай чи. Амар мэнд үү? Уурхай чи. Тийм үү? Уурхай чи. Бидэн бай. Барилга чи. Тийм үү? Бидэн бай. Барилга чи. Бидэн бай. Мод чи. Амар мэнд үү? Бидэн бай. Барилга чи. Захир. Захир. Амар мэнд үү? Тийм үү? Уурхай чи. За за. Барилга чи. Амар мэнд үү? Уурхай чи. Барилга чи. Уурхай чи. Тийм үү? Барилга чи. Амар мэнд үү? Тийм үү? Барилга чи. Захир. Барилга чи. Бидэн бай. Барилга чи. Тийм үү? Захир. Уурхай чи. Бидэн бай. Уурхай чи.
сахар тиймээ би болгоё. Барилгачин амар мэндүү. Барилгачин амар мэндүү. Барилгачин тийм барилгачин сахар тийм үү бидэн байна. Барилгачин Ур хачин, барилгачин. Тийм үү? Барилгачин. Амар минь дүү. Барилгачин. Бидэн байна. Зүйтэй. Бидэн байна. Барилгачин. Амар минь дүү. Барилгачин. Бидэн байна. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Захар. Барилгачин. Бидэн байна. Барилгачин. Захар. Би болгоё. Барилгачин. Саяархай болгоё. Анар байна уу? Болгосно. Амар минь дүү. Тийм үү? Барилгачин. Захир. Барилгачин. Бидэн байна. Барилгачин. Барилгачин. Тийм үү? За за барилгачин, барилгачин, барилгачин бидэн байна. Барилгачин. Амар минь дүү. Барилгачин, барилгачин. Тийм үү? Барилгачин, барилгачин, барилгачин бидэн байна. Барилгачин, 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 барилгачин. Амар минь дүү. Барилгачин. Амар минь дүү. Цахир. Барилгачин. Тийм үү? Тийм үү? Бидэн байна. Барилгачин. Захир. Ур хачин. Амар минь дүү. Барилгачин. Барилгачин. Бидэн байна. Барилгачин. Захир. Зүйтэй. Тийм үү? Барилгачин. Амар минь дүү. Тийм үү? Болгоё. Бидэн байна. Барилгачин. Захир. Барилгачин. Дэлхийн гүйцэтгэлээ гүйцэтгэе. Ийм үү? Амар минь дүү. Амар минь дүү. Барилгачин. Шаа сонсгээ гүйцэтгэе. Захир. Барилгачин. Бидэн байна. Барилгачин. Амар минь дүү. Барилгачин. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Захир. Барилгачин. Бидэн байна. Барилгачин. Тийм үү? Гүйцэтгэе. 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 Гүйцэтгэе.
지무 반성중 Би болгоё. Зүйтэй. Барилгачин, барилгачин. Амар минь болгоё. Бидэн байна. Барилгачин. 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 Барилгачин, барилгачин, барилгачин. Барилгачин. Захир амар минь бэ? Тийм үү? Барилгачин.
Захир
чин. Чин. Битэн байна. Уур хач. Бэлэн итлээ үри итлээ үри мөшөө шаа. Амар мэндүү барилгачин барилгачин Тимо барилгачин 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 Тимо Build a market at a flared location. Start the game already!
барилгачин тийм үү барилгачин тийм үү барилгачин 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 сакэр тийм ээ
Food, please.
мэдлээ гүйцэтгэе. Бидэн байна, баригчин. Эл үүсгэе, гүйцэтгэе. Эл үүсгэе.